Сайн байцгаана уу лидерүүд ээ? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Яг одоо бид нар маш чухал ажилтай явж байна. За, учир нь юу вэ гэхээр манай Монголын топ лидерүүд болох Нацагдорс Сэлма топуд маань тун нутгахгүй ерхийлэгч цолоо хаах гэж байгаа. Ингээд ерхийлэгч цол хааснаар нэг удаагийн мөнгөн шагнал болно. Цоошин тансаг зэрлийн автомашиныг бэлгэн тавдаг байгаа. Тэгэхээр яг одоо бид нэр Орлын Монгол компани захирал Сэлэнгэ болон Монголын топ лидерүүд мөн хамтдаа бид нэр цоошин тансаг зэрлийн автомашиныг сонгох гэж байна. Ингээд та нарыгаа энэ аялалд хамтдаа байхыг урьж байна. За, тэгэхээр тансаг зэрлийн машины шопинг хийхээр топуд манд хөрөлдөж ирсэн байна. За, сэтгэл хэр байна? Сэтгэлийг өндөр байна. Яа, 2 жил тийм үнэхээр догдолж байгаа 2 жилийн өмнө одоо манай компани захирал ингээд захирал маань уулзаад амжилтын ерөнхийлөгч цолны амжилтын шинэ өөрчлөлтүүд дээр танилцуулсан. Тэгээ манай гэр бүлийн хүн байна энэ цол гэдэг бий жолох юм аа гэж хэлсэн. Яа, үнэхээр тэрнээс хойш бол тэгээ 2 жил болсон байна. 2 жилийн юм одоо нүсэр том аяллыг үлдээс хөтөлбөрийн аяллыг хийгээд яг өнөөдөр бол үтээс яг энэ машин гардаж авах яг энэ хэсэгтээ ирсэн. Энэ мөнгө хадаадаар ирсэн. Лидер дээр нь ирсэн. Зогсож байгаа юм дээр сэтгэл хангалуун байна. За, юуны өмнө компанида баярлалаа. Тэгээд уг нь бол яг хуу энэ Mercedes Benz гэдэг юм сонголт бол амжилттай шатны дагуу байдаг. Тэгээд бас бүтээрийн саналыг хүлээж аваад тэгээд бас биднэрийн энэ бас юм гоё машины шопинг хийж сонголт хийх гэж байгаад маш их баярлалаа. Тэгэхээр компани бол өргөлж та нарынхаа хүслийг бол биелүүлдэг. Тэгэхээр хамтаа төхөө бүтээцгээ дээр бид нар санал асуулга явуулсан байгаа санаж байна. Тийм шүү дээ. Тэ ямар машин авах уу? Манай топ лидерүүд маань ингээ ерөнхийдөө цолоо хаах чинь аа гэдэг жисэн. Чи хамгийн өндөр үнэлгээтэй нь юу шалгарлаа? Land Rover. Land Rover шалгарсан. Баярлалаа. Санал асуулга. Ингээд компани маань бол өргөлж биднийхээ лидерүүдийн хүслийг те сонсож тэднийг биелүүлдэг. За, тэр хэдүүлээ Land 300 дага танилцсан. Аа. За, сайн байна уу? Бүх авто компани холдооны зөвлөх гэрэлд од байна. За, энэхүү загвар маань бол цоо шин 2022 онд үйлдвэрлсэн Land Cruiser 300 гэдэг загвар байна. Бүрэн шинжлэхтсэн шин загвар юм шин байгаа. За, техникийн үзүүлэлтийн хувьд бол V6 мотортой 4.0 литрийн хөдөлгөөртэй ийм загвар байгаа. За, бүрэн арьсан суудалтай. За, суудал нь бол халж хөрдөг. За, дээрээс юугтэй. А тийм загвар байгаа. Ерхэтэ бол одоо манад зарагддаг одоо хамгийн их борлуулалттай одоо хамгийн их хүмүүс авдаг эрэлттэй загвар гэсэн. Тий. За, тэгээд дөрвөн талтай юм зай мэдрэгчтэй байж байна. За, тэгээд одоо машинд байх ерхэд бүхэл тоноглолууд нь бол байгаа гэсэн. Энэ одоо ямар өнгө? Энэ одоо сувдан цагаан өнгө байна. Сувдан цагаан өнгө тий. А тэгээд машин болохоор үйлдвэрээс зайнаас хасах систем тий. Ер нь бол Land Cruiser машин ч юм бол Монгол шалгарсан машин шүү дээ. За, за, маш гоё машин сонгож байгаа юм байна. За, баярлалаа Мэндүү гоё зөвлөгөө өгсөнд. Ваа, өнөр өнөр үү, тийм өнөр нэрэ. Гоё байна. За, хамгийн гол нь энэ шинэ машины өнөр бол тасрах юм байна. Гоё ээ. За, ингээд салон гялгар утга. Тасрах зэрэглийн машин өөр байна, тийм. Өөр байна, шал. Тэгээ хамгийн гол нь одоо бас маш одоо мэдрэмжийн хувьд бол мэдээж энэ бол айгүй тансаг мэдрэмж, шившин, ялгар уудтай, нойл залттай бүтээгт ийм гоё машиныг тий бэлгэнд авч байгаа шүү хамгийн гол нь. Тэгээ бас нэг амьдралын минь яг энэ насны амьдралын минь бас нэг гоё нэг шинэ ирэн үе эхэлж байна гэж ингэж бодож байна. Тэгээ гоё шинэ машинтайгаа маш гоё хол замд маш олон гэрэлтэжтэй уулзах байхаа тий. Тэгээ дараачийнхаа амжилтынхаа төлөө машиныхаа хурдаа тавихнаа. За, одоо эхнээртээ бас одоо бас энэ бизнесийг эхлэхэд их зориг гаргаж тийм ээ. Тэгэхээр 2 жилийн өмнө бол одоо ерөнхийдөө гэж энэ цолыг хийя гэдэг ингээд эхэлсэн. Тэгээд одоо ихээр баярлж чинь. За, одоо хэдүүлээ машин хасаагаад шоурумээс гараад тэгээ тест драйв хийгээд үзье тий. Вау. Өнөр өнөрөөс та гоё юм аа тий. Тэгээ арьсан суудлын өнөр. Тийм. Тий. А энэ одоо энэ унж байгаа загвар маань бол GXR лидер гэж загвар байгаа. А бас дотор лидер гэдэг. Тий, одоо ерөнхийдөө Land Cruiser загвар маань бол дотроо 6 төрлийн.
За энэ бол одоо нэг төрөл нь байна гэсэн. Энэ бол ямарч дуу гарахгүй шүү дээ. Одоо чиний GX-аар литр хөндж байгаа загвар маань бол ухрахын камертай байхад тэр VX ZX загварууд маань бол 360 камертай. За энэ загвар маань бол одоо ерхэтөө одоо юу most боёо одоо хөндрүүлэгчтэй. А тэгээд төвийн дифференциал зоожлогч, арын дифференциал зоожлогчтай ийм загвар байна. Toyota-гийн энэ загвар дээр нь бол манайхны хувьд бол Монгол төл их шалгарсан загвар юм шиг байна тийм. Сатэн сэтгэл ямар байна? Өндөр шампунь хэр яа? Сэтгэл хөдлөв. Сэтгэл хөдлөөд манай юм чинь баг уйлахаа шахлаа шүү дээ. Шалгараа тийм. Хамгийн үнэтэй хамгийн тансаг машин сонголт. Сонголт нь бол чанга сонголт шүү бас. Хэрэгжийн сонголт. Хамгийн тансаг VX Petrol гэдэг Toyota 300 Land Cruiser-ийг сонгож байна. Тэгээ үнэ нь бол 279 сая юм. Вау, баярлаа. Тэгээ өшөө дээрээс мөнгө шагнал 100 мянга доллар. Тийш. За тэгээ бидний өнөөдөр шопинг маань нэг амжилттай ортой гэж дүнжээ. Манай хоёр бол нэгэн сэтгэл өндөр ашиг гэдэг. Яг хэлэхэд бол яг энэ цагаан сарын босгоо дээр бол Монгол улс даяар ерөнхийдөө тансан зэрэглэлийн машинуудын хөдөлгөөн бол дээдсэлт өгөх юм бай. Тэгээд бүгдийг тааруулаад бид нар бас утгахгүй бас цолоо хаах гэж байгаа. Хоёр маань өрийгөө бас баярлуулъя гээд. Тэгээд гэсэн маа. За ингээд нэгэн сайхан шопинг, машины шопинг гэдгийг Тэгээд энэ онцгой түүхийг бидээр Орхилимт хамт бүтээсэн. Энэ онцгой түүхийг бид нар баг хамт олонтойгоо Орхилим Монгол компанитайгаа тэгээд ингээд өөрсдийнхөө өөхгүй хөдөлмөр мөрөөдөлтөө хамт бид нар энийг бүтээлээ. Тэгээд би одоо хэлмээр байна яг энэ гоё тансаг сайхан тий энэ сайхан мөчөд компани маань одоо энэ машины шопинг гэдэг одоо нэг дэлгүүр их хэсэг дуртай би. Тэгсэн чинь одоо бүр машины дэлгүүр хэсэг болгоно юм шиг. Тэгээд дээрэс нь юу юм бэ гэхээр тэгээд ямар их Орхилим тайртай байсныг минь энэ бэлэг над харуулнаа гэж би бас хэлмээр байна те. Тэгээд Орхилимдаа юм хэрэг хайртай. Тэгээд 30 гаруйхан настай хоёр залуу гэр бүл хоёр хүүхдэд дагуулад өнгөж хотод орж ирээд тэгээд аавын дэнд амьдардаг байхдаа юм бизнес эхэлж ирсэн. Гэтэл өнөөдөр бид өөрийн гэсэн баг хамт олонтой өөрийн гэсэн хүсэл мөрөөдөлтөө өөрийн гэсэн тэр нэг жижигхэн одоо баригадаас гараад тосгонд ирээд аймгийн төвд ирээд хотод ирээд явж исэн бол өнөөдөр бид нар дэлхийн хүн болтлоо өөрчлөгдсөн байна. Тэгээд энэ их өөрчлөлтүүдийг хийхэд үргэлж одоо зүг чиг мэн лууж нь болж өргөж боломжоор хангаж исэн Орхилим компанида баярлалаа гэж хэлмээр байна. Өнөөдөр яг энэ бидний манай гэр бүлийг авчрах бодлоо үнтэй хувь нэмэр оруулж бизнес юм хамтрагч байж бас хань минь байж өнөөдөр маш сайхан машины одоо юу гэдэг нь суудлаар өрүүлгээр суулгаж байгаа их нэртэй бас баярлалаа. Үнээр бас миний найз юм одоо хөдөлмөр бол уухгүй байсан шүү. Баярлалаа.